Welcome to my channel. За одоо би мэдээж амьтнууд эмсэд гэдэг тэр тоглоом тоглох гэж байна. Энэ тоглоомыг би өмнө тоглож байсан байхгүй юу? Тэгээ бас Эни гээд ютубер найзтайгаа мэдээж тоглоно. Та нар хэрвээ бит хоёрын бичлэгийг цаг алдахгүй үзмээр байвал Эни Roblox Эни гэж хайгаа. Тэгээд урангоо Roblox урангоо гэж хайгаад үзээрэй. Нэ тоглоом руу орсон байгаа. Маш амжилттай хоёулаа орж чадсан гэдэгт маш их би итгэлтэй байна. За би одоо хүн эмчлэн. Өнөөдөр бичлэгээр би найзтайгаа хамт найзыг тоглоод байдаг. Тоглоомоо тоглож байгаа. Тэгээ манай найзын YouTube суваг дээр урангоо тоглож байгаа. Урангоо тоглож урангоо Roblox гэдэг юм байна. Би өдөр таасан дээр таас юм уу хүн хүлээж авдаг юм би. Манай найз болохоор эмчилдэг байхгүй юу? Би одоо юу ч бэрээ яа. За яаж өвчтөн өвчтөн маань энэ өвчтөн маань за өвчтөндөө одоо юу хэрэгтэй байгааг юм мэдээж аваад энд болохоор өвөг хэрэгтэй гэж юм заяа. Ямар нэгэн ургамал хэрэгтэй юм байна. Яаж өвчтөн байхгүй юу? Одоо дахиад нэг өвчтөн байгаа шүү дээ. Тийм. Hello гэнэ. Би тийм үйлчлээ байж байгаа ямар яруу үйлчлүүлэгч вэ? Над картн дээр ажиллах. Энэ тоглоом би нэг өглөө хоёр удаа тоглосон байхгүй юу? Тийм болохоор би мэдээж байна. Миний одоо бичлэг эхлүүлсэн шүү. Миний бодлоор энэ хүн ядаргаанд орсон юм шиг байна. Нүдний тусал мусал хийж магадгүй. Одоо чи бичлэг хийгээрэй. Энэ нэг сонирхолтой тоглоом юм шиг надад санагдсан байхгүй юу? Энэ ингээд нэг хүн 3 амьттай, үгүй хоёр хүн одоо бөөнөрөө тоглолтоо гэж бодох бөөнөрөө 3 амьттай байхгүй юу? Нүдний тусалга. Нэ зүгээр нүдний тусалгаа. За одоо энэ юм маань мэдээж идэгрэн. За одоо энэ ч ирж байна. Миний эмч одоо биднийг одоо хэн сайн ажилласан байна гэдгийг одоо шалгаж шалгаруулдаг эмч байгаа. Одоо хэн нь одоо сайн ажилласан бэ гэдгийг одоо харах гэж байна. Хэн юм бэ? Энэрл шалгалсан байна. Энэ хүнийг одоо камеран дээрээ сарыг. Энэ хүн бол зүгээр хүн байна. Энэ өрөөний хүн зан үйл хийгээд ингэнэ. Андаа. За одоо манай энэ хүн бол зүгээр хүн юм байна. Зүгээр хүн юм байна. Андаа. Найз нь за саяны зан үйл хийгээд байсан хүн бол үхчихлээ, одоо яах вэ? За энэ хүн бол зүгээр хүн байна. Энэ хүнийг уулзахай бунароо. Нүд нь өөр байсан шүү дээ. Явчи. Өстө муухай хүн байна. За энэ хүнд би кофе өгнө. Наад үл кофе нэхэх байхгүй юу? За мэ та кофег аваарай. Андаас бэлсэх асуусан. Танд яриа. За энэ хүн бол энэ хүний нэг юм өвдсөн юм шиг хүмүүсээ тэрийг нь уншихаа мартчихэж. За энэ хүндээ бол шархны лент туслыг аваачид өчлөө. Одоо нөгөө нэг манай эмч ирэх бага бидрийг шалгаруулдаг. За энэ нь одоо сайн ажилласан байна, муу ажилласан байна гэдгийг нь одоо мэдээж хэлж өгөх бага. Мандаа өнгөтэй. За энэ чинээс юм авах боломжтой шүү гэд юм нээгдсэн байна. Одоо энэ бичлэгээс саад хэлээж байна. Одоо миний харлагаар бол манай найз хүмүүсээ дээрээс нь дэвсдий далаа ичих шиг үлдээ. Энэ хүн хүчлээ. Уучлаарай би гэж бодоогүй. Би энд дахалдах хэрэгтэй. Би сая нэг хүн алаа ийцэн болохоор тэгээд бит хоёрын аим нэгхэн болсон надаас болж. За одоо энэ хүнийг вэ штэ. Камеран дээрээс ирүүлэн байна уу, ирүүл босон байна уу гэдэг одоо ажиглалцгаа. Гайгүй хүн юм шиг байна. Чухам ууртай л юм. Одоо Монголын нөхцөл бол түжрээ ч гэсэн одоо бид нар чинь хайрцангаа сайхан бариад байж байгаа шүү дээ. Ямар юм найз ухаан алдсан шүү. За хай хай тэгээд part 2-ыг хийж юм. Хүмүүсийн ингээд нэг хүн ингээд ухаалаад өмчлөө. Ажил нэг хүн ирээд хангараа. Энэ хүнийг андаа хөөж яваад юм ба. Юм хаа найз. Манай хэлсэн болохоор урангоор одоо за одоо бүгдээрээ нэг юм аим шиг царайтай хүн ирсэн бэл зэрэг одоо бөөнөрөө хөөж явуулцгаая. Хурдл мурдл гэ бидний загнаад байна. За энэ хүнийг бол зүгээр явуулцъя. Баяртай. Манийга. Явчих. Тэний уурал нь байна уу? Бидэрт ямар ч бэдли байхгүй шүү дээ ах минь. За одоо энэ дээрээ ингээд ямар шүү дээ яана. Одоо миний бичлэг дээр юм яриарай. За одоо энэ цаг нь явна дуустал энэ ахыг явуулахгүй ингээд кофегаа хүлээгээд байжээ гэж би бодлоо. Одоо би кофе гэж өгсөн шахаа. Энэ ах бид энэ ажлыг кофе шоп гэж хардаг юм шиг байна. So friends. Энийг хадгалж байгаа юм уу? За энийг хадгалаж байгаа ч гинэ. Тэгээд not don't open mopping гэж биччихсэн байна. Тийм байна. За энэ бичлэг маань мэдээж part 2 гэж орно шүү.